Монголоор бэлтгэн нийлүүлэх эсвэлж тулгундаж буй асуудал ба боломж гэсэн ийм хэлцүүлэгт Simon Cotton, Johnston & Elgin компанийн гүйц захирал Британаас ирсэн доктор Sue Thomas, Harrad Uad их сургууль. За хоёр хэлтгч өрий. За энэ хоёр маань 30 минутын хэлтгэл тавиад дараа нь мөн хэлцүүлэг явагдана. Good morning. I'm sorry, it's a long day, but it will soon be lunchtime, so thank you for listening so far. This is the third conference for the SFA in Mongolia, and I'd like to congratulate you all because I think there is a significant move forward in the discussion today. 2 years ago at the first conference, we spent a lot of time discussing whether the issues around pasture degradation were real. Шийдэх хэрэгтэй вэ гэдгийг ярих хэрэгтэй. Тэгэхээр хангын нийлүүлэлтийн сүлжээг ашиглаад энэ шийдлийг гаргахад бас яаж дэмжиж болох вэ гэдэг шийдлээ ярих нь чухал баха. За манай компанийн хувьд бол энэ ноосны олборын салбарт бол бараг 170 жил үйл ажиллагаа явуулж байна. Манай бидрийн амьдрал бол ноос нолрын салбар, ноос нол. Тэгээд үүнийг бүрдүүлж байгаа малчтын амьдралаас шууд шалтгаална. Гэхдээ өнөөдөр миний ирээ та бүгдээс асууж байгаа асуулт маань юу вэ гэхээр бид бол ноос нолор маань бол тогтвортой болгосноор хэр зэрэг үнэтэй болох вэ? Хэрэглэгчид ямар нэмэгдэл үн төлөх вэ гэдэг асуулт байгаа. А тогтвортой ноос нолор нь бол нолрын одоо ургацыг сайжруулах тал дээр дөрвөн одоо арга зам байна гэж үзэж байгаа. Энэ нь бол зөрчилдөөн байх эсгүй, энэ нь бол илүү тогтвортойгоор энэ салбарыг хөгжүүлэх боломжийг бүрдүүлж энэ Монголын ард иргэд бол илүү нэмэн үртгийн одоо хүртээмж хүртэх боломжийг нэмэгдүүлэх гэсэн. Энэ нь бол нолрын хангамж нийлүүлэлтийн сүлжээ юм байна. Энэ нь малчтаас бэлтгэл нийлүүлэгчид хүргэж түүнээс угаах сам эрх сүлжих нэхэх оёод тэгээд эцсийн бүтээгт хүн хийгээд борлуулна гэдэг нь маш уурт ийм цогц цанган нийлүүлтийн сүлжээ юм байна. За энэ болохоор яг бодит амьдрал дээр ийм байдал үүсчээд байна. Энэ асуудалтай бид нэр анхаарлаа төвлөрүүлэх хэрэгтэй. За газар нь бол цөлдсөн, доройтсон газраас энэ одоо бүтээгдэхүүнийг гаргах боломжгүй. Энэ нь бол Монголд ч үр ашиггүй, дэлхийд ч ямар үр ашиггүй. Тийм учраас энэ асуудлыг шийдэх юм тул хариулт нь болох тэр зөвхөн яманыхаа тоог буруулаад болчихгүй. Мэдээж хэрэг яманы тоо толгоо өссөн үнэн энэ бол эргэлзээгүй. Гэхдээ энэ бол тодорхой хэмжээний нөлөө үзүүлсэн үнэн. Гэхдээ бодит байдал нь юу вэ гэхээр эрүүл хилчээр төлөв байдал байлаа гэхэд аль олон маллаж энэ эцсийн дүндээ малчтын амжиргаан сайнаа нэгэ боломж бол бий. Тэгэхээр энэ бол анхны эхний асуулт байлаа. За хоёрдугаарт маш ноолурын нэр хүнд бас аюул дүртэй байна. Барууны зах зээлд бол ялангуяа эцсийн хэрэглэгчд маань бол энэ альваныг эцсийн бүтээгдэхүүн яаж үйлдвэрлэгддэг вэ гэдэг талаар ойлголт маш их нэмэгдэж байна. За ялангуяа хөвөн давааны үйлдвэртэй холбогдлолтойгоор тэр газар нутгийн цөлжиж байгаа бүс нутгийн талаар мөн тансаг зэрэглэлийн өслөг эдлэлийн бүтээгдэхүүн хийхин тулд туулаг яаж тарчлан зовоож байгаа зэрэг ийм асуудлууд дэлхийн нийтэд нээлттэй болж байна. Тийм учраас зах зээлд байгаа хүмүүс одоо ноолрын бүтээгдэхүүнийг одоо хэрэглэж ноолрыг хэрэглэж байгаа хүмүүс дэлхийд даяар яг одоогоор ноолрын бүтээгдэхүүн яаж бий болдгоо гэдэг тал ямар ойлголттой байгаа дүр зургийг харуулъя. За энэ видеон дээр дуу байна уугүй юу? За энэ болохоор эцсийн хэрэглэгчдэд ноолор яаж гарч ирдэг вэ үйлдвэрлэгдэх гэдгийг харуулсан юм видео гарсан байж байгаа. Энэ бол Монгол улсад малаа яаж авч явдаг вэ гэдэг тал дээр харуулсан дүр зураг ерөөсө биш юм байгаа. Харамсалтай нь яг л ийм видеог ямар нэгэн аргаар одоо эцсийн хэрэглэгчд хэрэгцсэн байгаа дах юм.
Тэгэхээр энэ бол үнэхээр одоо малтай хандаж байгаа хамгийн муу одоо арга туршлага байна л да. Тэгэхээр иймэрхүү визаг үзсэн эцсийн хэрэглэгч бол би дахиж ноолуур авахгүй гэсэн ойлголт төрнө. Тийм учраас бид нар бол доктортой байдал гэдэг асуудал дээр мөн дээрээс нь малын арчилгаа, малгааны асуудал зэрэг нь бол бүрэн утгаар эцсийн хэрэглэгчд үнэн зөвөр өргөж ноолурыг гэдэг маань тогтвортой одоо ихтгэл даасан ийм бүтээгдэхүүн юм а гэдгийг бол эцсийн хэрэглэгч зөвөр танилцуулах хэрэгтэй байна. За яг энэ видео дээр бол зөвхөн тэр ноолурыг нь авахын тулд энэ яманаас одоо ямар бүдүүлэг аргаар ингэж самнаж байгааг л харуулж байна л да. Хэрэглэгчд болов иймэрхүү видео, иймэрхүү зургийг харсан бол хизээч дахиж ноолуур хөлдөж авахгүй. Хэрвээ энэ үнэхээр ийм үр нөлөө өргөжих юм бол үнэхээр бас дээр нь одоо нэмэгдээд сүлжил тэгээд мал малгайтай холбогдтой асуудал үүсэх юм бол их хэцүү болно. За дэлхийд нэр хүндтэй энэ сэтгүүл байна да, Wall Street гэдэг сэтгүүл. Тэгэхээр энэ хүрээнд зарим брандууд бол хангамж нийлүүлэгчээс ноолуур авахаа болсон байна гэсэн асуудал яригдсан байна. Энэ бол сүүлийн 2 жил болсон асуудал байна. Яригдсан асуудал байна. Тэгвэл энэ нөхцөлд Монгол улсын ноолурын салбарт нэмэн үртэг шингээхтэй холбогдуулан эндгээр асуудлуудыг бас холбогдуулж авч үзэх юм бол бид одоо тогтвортой ноолурыг одоо борлуулснараа хэрхэн нэмэн үртэг шингээж болохгүй гэж мэдээж хэрэг бэлжээрийн одоо тогтвортой менежмент байх хэрэгтэй. За мэдээж хэрэг тогтвортой ноолур гэдэг маань бол илүү их мөнгө олно гэсэн ийм ойлголт байдаг л та иймэрхүү асуулт бас маш их тавигдаг. Хэрэв ноолурыг тогтвортойгоор хэрэгжүүлчих юм бол ямар нэмэн үртэг шингэж болох, ямар илүү мөнгө олж болох вэ гэж асуудаг л та. За нэгдүгээрт малчит маань болох дээр үнэхээр тогтвортой ноолурыг төгсгийн ноолурыг үйлдвэрлэхийн тулд одоо маш их ихтгэл идэвх гаргаж байгаа. Нөгөө талд нь хэрэглэгчд маань болох дээр үнэхээр тогтвортой замаар үйлдвэрлэгдсэн ноолур бүтээгдэхүүн худалдаж авах үнэхээр хүсэж байна. За энэ замд бол хоёр зүйл тулгуур. Нэгдүгээрт бол чанарын асуудал байна. Монгол улсын хувьд чанарын хувьд бол үнэхээр хамгийн шилдэг сайн ноолурыг нэг газраас одоо бүгдийг нь одоо нийлүүлэхэд маш хэцүү. Яагаад вэ гэхээр үйлдвэрлэгчдийн хувьд бол Монгол улсын өөр өөр бүс нутгаас нийлүүлэгдэж байгаа ноолурууд байна. Мөн дээрэс нь энэ бол хэдхэн ноолуртай хольж хутгаж бас нийлүүлэгдэж байгаа асуудал байна. Тэгэхээр энэ шийдлийг олж авахын тулд бол маш сайн үржил одоо хиймэл үржилгийн аргаар болвол энэ малын одоо мал амжилгээ мал ухааны аргаар бол боловсруулах боломжтой. Мөн дээрээс нь зах зээлийн маш жоохон хэсэг нь бол энэ салбар эзэлж байдаг. Яагаад вэ гэхээр тоо хэмжээний хувьд бол үнэхээр маш их хэмжээгээр шаардлагатай байж ийж энэ бол боловсруулах үдрүүдийн эрэлт хэрэгцээ хангах юм байна. Мөн дээрээс нь гарал үүслийг тодорхойлох мөшгөх тогтолцоо гэж байж байгаа. Бид энийг бол эцсийн хэрэглэгчд үнэхээр гал нүс нь ингэж одоо мөшгөгдөж ингэж баталгаажуулсан юм а гэдгийг баталгахгүй. Үүн дээр тулгамдаж байгаа асуудал байгаа юм л да.
Хэрвээ эцсийн хэрэглэгчид маань үнэхээр карманасаа одоо илүү мөнгө төлөөд авч чадах энэ хүчин чадлаас давсан ийм үртэг гарч ирвэл үнэхээр хэцүү. Тэгэхээр бэлчээрийн доктортой менежментийг хэрэгжүүлснээр энд оролцогч чадлуудыг одоо бүгдэнд нь өөр ашиглах өгөх юм байгаа юм. Энэ бол бэлчээрийн одоо төлөв байдал хүчин чадал нийцсэн байх ёстой. Мэдээж хэрэг энэ чиглэлээр бол бид малчтыг бол тодорхой чиглэлсэн хөтөлбөрүүдийг явуулж сургалт явуулж байна. Тэгээд бид ноолурыг бол тогтвортой байдлаар одоо гадл үслийг нь тогтоо боловсруулах болгох баталгаажуулах хэрэгтэй. Ирээдүйд бол магадгүй тогтвортойгоор үйлдвэрлэгдсэн ноолурын энэ бүх үе шатуудыг мөшгсөн одоо тодорхойлсон баталгаажуулсан систем бүрдэх энд бол төрийн бас байгууллагууд, дэлхийн нэр хүндтэй брандууд үүнийг хэрэгжүүлэхийн тулд бол үнэхээр хамтарч ажиллах хэрэгтэй. Ингэж чадах юм бол бүгдээрээ хамтаараа маш олон зүйлийг хийж болно. Тогтвортой ноолурын эрсэл энэ чиглэлийн олон сургалтын хөтөлбөрүүд хэрэгжүүлэх боломжтой. Бид бол мөшгөх тогтолцоогоор баталгаажсан ноолур тогтвортой ноолурыг хүлээгээд сууж жах боломжгүй. Бид өнөөдөр бол хамтарч ажиллаад энэ салбарыг боломжтой хэрэгжүүлэх талаас нь олон зүйлүүдийг бас юмж хийх боломжтой гэж үзэж байна.